За хай. Энэ сарын баг хамгийн best trade алтан дээр явчих шиг боллоо шүү. За өнөөдрийн хувьд Nasdaq дээр нэлээд олон ярилцаа хийчлээ. Ягаад тэгэхээр энэ алтан дээр нэлээд гоё TP яцв. TP аваад баажлагаад гоё явцсан болохоор явчлаа. За тэгээд эхний дугаарт Nasdaq-аас эхэлчихье да. За энийг хэдүүлээ reply хийчихдүү. Ингэж харж байгаа даа. За Nasdaq-ийн хувьд яаж орсон бэ гэхлээр хэдүүлээ daily-гийн chart-ыг харах юм бол daily дээр бид нэр доошо shift-тэй Фомсын мэдээгээр ер нь бол нэлээд том bearish candle хагдаад унсан. Өчигдрийн хувьд доошогоо нэгсэн доо 1700 pip явсан байнамаа. Шорт хийж байна. За shift хийхдээ давхар хэмжээ inversion gap хийсэн. За энийг яагаад чухалчилж авч үзсэн бэ гэхлээр өмнө нь бол энэ bullish PC-г бол дээш хүндлээд айгүй гоё all time high хийгээд өссөн шүү дээ. Гэтэл энэ өсөлтийг доошо deny хийгээд унжина гэдэг чинь ер нь бол marketing behavior доошо sell тал руугаа sell хандлагатай явнаа гэсэн би бол уртын таамаг бол гаргаж байна. Гэхдээ энэ sell хандлага хаа хүрэх юм бэ гэдэг бол бас таамаглашгүй. Яагаад гэвэл Nasdaq ч нь зүгээр айгүй bullish явдаг. Магадгүй энэ хүртэлтэй энэ sell side-ыг хамж магадгүй. Тэгээд possibly энэ доор байгаа bullish imbalance-аас буюу BC дээрээс үсэх байх. За daily-гийн хувьд бол юм байсан. За тэгэхээр 4 цаг бол daily-гээс нэг ялгархгүй адилхан байгаа. Бид нэр lofty market structure shift-тэй. За 4 цагийн үед биднэрт бол энэгээр имбалансууд inversion болцсон байгаа. Магадгүй хэрвээ миний таамаг буруу байгаад та явах юм бол эдгээр имбалансууд руу орж ирээд inversion руу орж ирээд унах бол таамагтай. За тэгээ 1 цаг руу ороод харах юм бол 1 цаг дээр ч гэсэн биднэрт энд нэг inversion гэж байж байгаа да. За тэгвэл энэ 1 цагийн inversion market structure shift гэсэн юм чинь бидний breaker block энэ дээр гарч ирнэ те. 4 цаг дээр гоё харагдчихсан сая. 4 цаг дээр бодоогоор breaker-ыг ингээд авчиж байгаа. За тэгээ 15 минут руу ороод харахаар 15 дээр эйгүү гоё хичгээ нөгөө имбаланстай чинь давхар breaker-тэй чинь давхарцсан CB үссэн. За тэгээд тухайн CB дотроос ер нь бол ханш унжина гэж бол би харж байгаа юм. За тэгээ 1 минут руу ороод харахаар би чи энийг бол нүртэл гүйлгсэн дээ. За ингээд энэ үед надад болохоор яг энэ 15-ын имбаланс руу ороод ирсэн ханш 5 минутын хувьд доошогоо shift-тэй энд shift-тэй байсан болохоор за хангалттай унах бол ер нь бол төгсөн байна гэ 1 минут харж хагаад надад бол гоё entry өгдөг. Энэ дээрээс би шортлсон шүү дээ. Би энэ дээр шортлоод stop loss-ыг энд тавьчихсан. Эдгээрийг дэше эвдэлж гарч ирч чадахгүй байх. Энэ дээр ягаад орсон бэ гэхээр мэдээж доошо shift-ийн ардаас биднэрт CB үссэн байгаа шүү дээ. Энэ CB-г харах юм бол тэгээ TP-ийн хувьд бол би эхний TP-гээ эдний лоуд дээр авъя гэх. Тэр бол low resistance-ээ ийшээ олгоос ороод ирнэ гэж үзээд тэрээ дарсан. Гэхдээ энэ бол төд бодлого миний stop loss-ыг бол зөксөн. Энд дээр stop loss зөхөд ороод ирж байгаамаа. За эхний арилжаа ингээд нэг иймэрхүү амжилтгүй трейд болсон. За окей тэгвэл тэгээ энэ liquidation аваад өсөлт явагдаж байгаа юм байна гэж үзсэн. За эхний арилжааг бол ингээд дээсэл зөхүүлсэн болоо. Окей. За хоёр дахь арилжааны хувьд яасан бэ гэхээр хоёр дахь арилжааны хувьд ханшмаа үргэлжлсэн хөдөлгөөгээд маркет нэгдэхдээ ханшмаа энэ хаяыг sweep хийгээд тэгээд нөгөө breaker-тэй зоонд орчин ойртож ирээд доошогоо shift явсан юм аа. Ингэж гарч ирсэн гэсэн. Энд ингээд доошоо market structure shift хийж байгаа. За энэ shift-тэй давхар энчээ 5 минутын gap биш худлаа ирсэн. 2 минут. 2 минутын gap, 1 минутын gap хоёр давхартаад энд нэгсэндээ inversion gap үүсгэж байгаа. Тэгэхээр надад бол одоо shift-тэй inversion-тэй энд байгаа breaker-тэй юм чинь sell орох юм бол гэж үзээд дээрэс нь энчээ бас давхар надад ингээд CB гараад ирчихэж байгаа. Тэр надад энэ хавцаанаас sell орчоо гэсэн таамаг байгаад эхний sell бол энд ороод айгуу сайхан явж байгаад TP-г олыг төрөөчих шиг харж яасан шиг энэ лав хүртэл явуулнаа гэдэг харж байгаа. Гэтэл энэ маань эргэж дээш орж ирээд энэ stop loss-ыг зөксөн. Окей, хоёр дахь харилж яасэл болж байна те. За гихтээ
биднэрт анзаарах хэрэгтэй юм гэх юм бол энэ CB-тэй давхар биднэрт юу байгаа вэ? Энд чинь биднэрт order block гэж байгаа. За энэ order block-оос гадна энэ талд бас нэг хоёр гинэ. Тэгээ хоёр inversion байж байгаа байхгүй. Эдгээрийг хүндлээд юу татах юм бол өвтөө татах юм бол ер нь бол дискаунт руу гараад ирчихэж байгаа. Яг өвтөө дээр ирсэн байгаа. Тэгээ энэ чинээс лааны уналт орж ирээд доошоо хүчтэй хаагдаад энэ лааны дараагийн кандл дээрээс би шууд энтри хийсэн. Хангалттай энэ чинээс энэ нь бол реакшн авч байна гэж үзээд энэ шортыг 3 дахь шортыг орж байгаа. За энэ бол их гоё доошоо унж орж ирсэн. Дээшээ гарч ирээд pullback яваад ингэж явагдаад. За энэ чинээс 2 дахь харилж байгаа би хаана энд нээж байгаа. 2 дахь харилж байгаа энд нэгдээд stop loss-ыг бол би энд тавьж байгаа. За 2 дахь partial нэмж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр хэдүүлээ энэ чинь индикатор гаргаж ирээд higher time frame ингээд харах юм бол энэ үед яасан бэ гэхээр энэ араа 4 цагийн лаа дуусч байгаа юм. 4 цагийн лаа дуусахдаа яаж дууссан бэ гэхээр өмнөх 4 цагийнхаа лааны рейнжийн дотор ингэж урт зүйтэй rejection-ыг хаагдчих байгаа байхгүй. За тэгээд дараагийн 4 цагийн лаа эхлэхэд яадаг вүлээ? Эхлээд мэдээж ингэж хагдж байгаа юм чинь дараагийн лаа би доошоо байх магадaltaй гэж харна шүү дээ. Тэгвэл энэ лааны дээд одоо 3 дахь одоо энэ 4 цагийн лааны нээлт буюу seller bullet-ээр ер нь лааны бүтцсэн яадаг вүлээ? Open буюу нээлтийн цаг явлаа. High буюу дээд зүгэлээ. Low буюу үндсэн хөдөлгөөн явлаа. Тэгээд low хийсэн бол close гэдэг нэг иймэрхүү бүтцтэй хаагддаг шүү дээ. За тэгээ энийг бол log-оор тайлбарлах юм бол accumulation явлаа, manipulation явлаа, distribution явагдаад хаагдана гэж үздэг шүү дээ. Яг энэ хөдөлгөөнтэй адилхан гэж үзээд би дээшээ гарч ирээд ногоонлаа жоохон rejection аваад ирэнгуут нь шууд араас нь дараад за тэгээ үндсэн TP бол мэдээж энэ лоуд дээр стил хിവэрэ байгаа. Эдгээр лоуд дээр. За эдгээр лоуд дээр байгаа. Гэхдээ би жоохон шунхаараад full TP авалгүйгээр энэ ч partial буюу 80% та арилж байгаа хаагаад үлдсэн оролтоо break юм тавиад дээшээ энэ gap-ыг эвдлээд ороод ирэх үед буюу энэ CB-г дээшээ эвдэлчихэр чинь inversion болчихно те. Тэр өсөлтийн хөдөлгөөн ирэх магадaltaй байна гэд. Тэр нэгсэндээ арилж байгаа бүхэлд нь хаачиж байгаа. Тэгэхээр 80% та хаагаад энэ чинь үлдсэнийг хаахлаар надад бол энэ бол нэг бүтэн хааснаас нэг хайхтар ялгаагүй л TP болж байгаа юм л да. За окей. Энэ ингээд нэг юм гоё TP зөвчлөө. Хангалттай энэ хоёрыг бол лосыг нөхсөн. Энэ хоёрыг лосыг нөхсөн. За 3 дахь buy нь ямар учиртай вэ гэхээр жоохон хинэггүйтэй. Тэртээ те. Энд ингээд shift хийгдчихэж байгаа. Энд inversion үүссэн, gap-ууд үүсэж байна те. За хүлээсэн дээшээ өсөлттэй бүлж гарч ирсэн, хүлээсэн гарч ирсэн. Энэ дээр бид нарт BC үлдээсэн байсан. Тухайн BC-н дээр ирэхээр орноо гэд хүлээж агаад BC-н дээр оролт хийгээд хүлээгээд stop loss хийсэн. Энэ бол угаасаа хайрлаж явсан. Энд дээр бол яалтчгүй энэ 3 дахь харилцааны дээд зүгөө барина гэдэг нэг энэчнээс л ер нь шортод гэж нэмэх байсан байна лээ. За эдгийх мэтчлэн ороод stop loss хийсэн байдаг юм аа. Яг энэ бол тийг үргэлжлсэн уналт маань хаа хүрэх юм гэхээр энэгээр оолоо resistance-уудыг авчаад доошогоо ер нь бол external руугаа ийшээ дайрнаа гэж харж байгаа. За Nasdaq-ийн хувьд юм байла. Окей, за тэгвэл алтны энэ трейд ямар трейд вэ гэхээр энэ бол миний хувьд баг энэ оны гэхэд баг буруутахгүй хамгийн best бас хамгийн удаан барьсан ярилж байгаа маань болчихлоо. За алтны хувьд daily-гийн chart юу байгаа лээ? Daily-гийн chart бол order flow доошоо байгаа гэж би харж байгаа. Доошоо market structure shift хийсэн. Биднэрт CB байгаа. Тухайн CB-г дээшээ эвдэлж гарч чадаагүй хүндэтгээд уналт орж ирсэн. Гэхдээ энэ доор бас имбаланс үүсгэсэн байсан учраас өмнө нь энийгээ дээшээ хүндэтгээд дээшээ гарч ирэхдээ яасан гэхээр энэ хаяг бодгоор эвдэж чадаагүй. Энэ эвдэж чадаагүй зөв liquidity хамт явагдаж байгаа учраас энэ бол надад энэ gap одоо л дахиж надад дээшээ өсөлтийн үүрэг бол гүйцэтгэхгүй байх гэсэн санаатаагаар short арилжаанд орсон. За тэгээд daily-гийн хувьд юм байгаа. Нэг цаг руу оруулаад харах юм бол бас та мангар том CB дотор байгаа. Энэ CB дотор яасан бэ гэхээр аж маань
high low higher high хийчээд higher low хийчээд дахиад higher high хийхдээ энэ нэг цагийн swing high-ыг зөвөр ерөөсө бодоогоор эвдлээгүй liquidation хийцэн заяа. Тэр энэ миний хувьд бол бас яг нэг гоё confirmation болж өгч байгаа юм. Дээрээс нь биднэрт gapтай. За нэг 15 руу оруулаад харах юм бол бас бүр base харагдана. 15 дээр биднэрт энд байгаа том цаг дээр харагдахгүй байсан liquidity zone энд байгаа. Энэ swing high-ыг sweep-лээд за sweep-лэхээс өмнө 2-2 liquidation sweep бас явагдсан. Хангалттай дэшөөсөө гараад ирсэн. За тэгээ энэ дээр юу байгаа вэ гэхээр нөгөө том нэг цагийн gap чинь жижигсээд 15 минутын ийм gap болоод ороод ирж байгаа. Тэгэхээр энэ дээрээс бол надад хангалттай та external liquidity энэ ч хамчлаа, internal авдлаа, одоо external-аа гэсэн туушаа үндсэн stop үүсэж байгаа. Тэгээ алтан дээр бол би нэг амар арилжаа хийдэг учраас 1 минут харах юм бол жоохон төөрчих байх гэж яагаад 5 минутын дээр энтригийг хийсэн. За стоп лосс бол анхнаасаа юм жижигхэн байгаагүй хөтлөө яриад явах уу. Минийх бол энэ хвцаа ингэж bijсэн. 25 пипний стоп лосс байсан. За энэ яасан бэ гэхээр мэдээж хэмжээ liquidation аваад дээшээ ингээд гарч ирээд rejection аваад унж байгаа. Энэ уналт ямар учиртай уналт вэ гэхлээр биднэрт өсөлтийн gap байсныг доошоо inversion болгосон нэг. Хоёрт нь inversion болгохдоо CB үсгсэн хоёр дахь. Гурав дахь нь энэ CB-гийн эвдэлж чадаагүй нь гурав дахь confirmation. Эвдээгүй гэдэг чинь доошоо ер нь бол явах хүсэлтэй шүү дээ. За энэ унж орж ирэхдээ дахиад энд байгаа BC-г эвдэлсэн. Энэ уналттайгаа давхар. За тэгээ энэ уналт маань доошоо shift хийгээд өгч байгаа. За тэгээд ардаас нь надад энд 5 минутын CB үссэн байгаа юм чинь. За энэ 5 минутын CB нэрээс дарчхад буруутахгүй гээд энтрийг энэ дээр хийсэн spread-нээсээ болоод энэ хавцаад орно нэгдсэн. Stop loss-ын хувьд бол энэ breaker-ын дээр ингэсгийг тавьсан. За тэгэл ихний TP-г бол би алтан дээр арилжаа хийдэг учраас жоох айц үстэй байсан. Энэ лов дээр би 50% арилж байгаа хагаад үлдсэн 50% ха 30% нь энэ лов дээр хаагаад одоо ингээд үлдсэн 20% нь энэ доошоо external love хүртлээ явж байна. За тэгээ энэ арилжаа маань нийтдээ 4 цаг авчлаа. Би бол баг энэ жил 4 цаг надад барьсан арилжаа байхгүй байх шүү. Spot-ор биткойн л лонг барьсан. Үүнээс шүүлнэ. Амар байхгүй. Голдыг ижлэх орсон байна. Пүү. Үсэг самар. За иймэрхүү байдлаар ер нь бол би алтыг харсан шүү. Алт бол айгүй гоё оролт орчирсан. Алт нэр бол time based liquidity гэхээсээ илүүгээр market structure хараад орцсон. Nasdaq-ийн хувьд бол ер нь сүүлийн үед те нөгөө all time high айгүй хийгээд байгаа. Гэснээр гинт ингээд уналт ороод ирж байгаа учраас бас жоохон төөрөгдүүлэн хөдөлгөөнүүд байхын хувьд бол байлаа. За тэгээ. Амжилт хүсье бусдад. Бичлэгээ ингээд дуусгах та.